Flirt гэдэг энэ арх шаардуулдгүй, тэгээд айгүй зөөлөн амттай. Байгалийн гаралтай. Дээрэс нөгөө нэг найруулсан арх биш. 5 удаа нэрсэн арх гэдгээр онцлог байгаа. Манах юм уу? Дотоод юм уу? Манах биш биш. Аа. Энд чи юу нэх гэлээ. За, тэрийг бити асуугаа те. Цээж нэг юм асуугаад. За, тэгээ өнөөдрийн яриа маань сайхан хайтайхан сайхан хил амгүй хэрүүл тэмцэлгүй гарч ирэх болтугай. За, гайгүй бах уу. За, тэр post credit сцений тэр нэг юм компьютер яг тэр харуулж байгаа тэр хэсгүүд надад бол үннийг хэлэхэд амар тийм зутруу харагдсан. Компьютерийн Аргагүй шүү дээ. Манай Монгол улсын төр гин Монгол улс чинь зутруу шүү дээ. Над зүгээр нөгөө нэг театрын одноогийн дүр нэг тэр заавал театрын одноо байх шаардлагагүй дүр бай юм шиг санагдасан. Яг зөв театрын одноо гэдэг дүр байснараа ингээд тэр илүү юм амар анхаарал татаадсан байхгүй, амар анхаарал татаад байгаа мөртлөө тэр дүр нь өөрөө нэг юм хүн анхаарал татахаар дүр ерөөсөө байгаагүй. Бараг нэг ч текст, диалог байхгүй дууссан шүү дээ, тий. Тэгэхэд тэр ингээд нэг энэ яах гээд байгаа юм бол гэл ингээд нэг амар юм үзэгчдийг хитрхи ингээ өөр дээрээ татаадсан. Яг зүгээр тэр нөгөө нэг жүжигчин нь одноо байсан учраас татаадсан. Түүнээс яг тэр дүр нь бол ерөөс огт татаагүй. Надад итгээд ингээ орж ирж байгаад бол үнэхээр баяртай байгаа байхгүй. Тийм болохоор миний жүжигчдэг бити мул заа яргуна. Flirt Vodka.